Эрхэм хүндэт гадаад гацсан монголчуудаа би улсын онцгой комиссийн амар том дарга байна. Өнөөдөр чартер цэцэг багтах хүмүүсийн дуудлагуудаа явагдах гэж байна. Тоглоомын дөрөв машингийн та бүхэн зовлонгоо тоочно хамгийн их зовлонтой хүн нислэгт багтах болно. За ингээд хэцгээ Франкфуртын нисэгт 2 суудлуулсан байгаа. Мөнгөн дууссан оюутан ялах хүүхдээ гэр бүл ялах хүүхдээ ганц бие эмэгтэй. За энэ бараг хүүхд нь өвдсөн гэж байна. Баяр хүргэе. Та Франкфуртын нисэгт багтангаа алдлаа. Харамсалтай байна. Сүхэ ахын таньдаг 2 үнэг авахгүй болохгүй. За сүүлийн нисэгт мөн 2 суудлуулсан байгаа. Гудамжинд хонж байгаа гэр бүл сайхан нүнжтэй зовлон байна. Вау, гайхалтай эмэн дууссан хөгшин яг дуустуу те. Тэрэгцэртэй 2 хүн хагалгаанд орох гэж гацсан. Зайлшгүй ган барих шаардлагатай юм ээ. Тэнцээ айлын хажуу өрөөнд 6 сар амьдарч байгаа гэр бүл. За та нар хангалттай зовлонтой биш байна. За ингээд сүүлийн нисэгт багтах шаардлагатай 2 хүн бол Солонгосын 2 иргэн байна. Баяр хүргэе. За тэнд Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Сан Хосе хотод 2 ээлжийн бандаж 1 магтай хүний эрхийн конвенцийг 3 хоногийн хуралд суухаж ирээд 6 сар гацсан сумд гацж буй иргэн. За тэрний дараагаар кампусаас хөөгдөд орох оронгүй онгоцны билетгүй зүдэрч яваа оюутан. За чи угаасаа нисэлт багтахгүй мэнэ. Гэвч өнөөдрийн нисэлт багтах иргэн бол нөхөр 3 хүүхдээсээ холдсон, аргагүй эрхэн жирэмсэн ирээд төрсөн, саяхан машинаа зарсан, удахгүй байраа зархаас өөр аргагүй болсон, хямарсан, зутарсан, зовсон, зүдэрсэн нэгэн эмэгтэй тэнцэх байлаа. Гэвч комеди дээр ирээд эдрийг ярихгүй бол хамарчингаа